Өнгөрсөн 7 сарын 11 хүртэл гашин сухат боомтоор өдөртөө 1200-аас 1500 орчим машин урд хөршлөө нүүрс экспортлдог байсан. Тэгвэл баяр наадмын дараа нөхцөл байдал өөрчлөгдөж бүгд найрамдах хятад ард улс нүүрсний татаа авалт эрс бууруулсан нь ийхүү өнөөдөр нүүрс тээвэрлэгч машины цуваа энэ сарын 12-ны байдлаар 90 гаруй километр урд үргэлжлэхэд нөлөөлсөн юм. Гашин сухат боомтын гайлийн газрын дарган ярьж байгаагаар бүгд найрамдах хятад ард улсын талаас нүүрсний татаа авалтаа өдөрт 500-600 машин болгож бууруулснаа Монголоос мах, буу зэвсэг гэх мэт хууль бус бараа хил нэвтрүүлдэг тул хяналт шалгалтаа чангаруулах даалгавар дээрээс өгсөн гэж тайлбарлжээ. Гэвч өнөөдрийн хүртэл үүнийгэ баримтаар нотлоогүй талаар мэдэгдлээ. Түүнчлэн урд хөршөд коммунист намын их хурлаас эхлээд томоохон арга хэмжээнүүд зохиогдож байгаа нь энэхүү тээвэрлэлтэд нөлөөлж байгаа гэх тайлбарыг хургуулсан байна. Тээвэрлэлт хийж байгаа компани улсуудад уулзахад ерөөсөө уртын уртын одоо энэ тээврийг бол бас богиносгоо яагаад болоод ер нь уртын тээвэр нь цагаан хатан дээр одоо уртын тээвэр нь яваад цагаан хатнаас цааш хахад гашин сухатын одоо хил хүртлээ богны тээвэр хийгээд ингээд нэг зохицуулаад үзвэл энэ үүсэл байгаа нэг 84-с 90 км цуваа бол ер нь харьцангуй бас 50% багасах ийм тооцоол байгаа гэдгийг бол бас яг тооцоо судалгаан дээр бол үнэлж тээврийн компани удирдлагууд хэлж байгаа. 5-7 одоо бүлэг ор дээрээс нашин нүүрс зүгээр буцаад цагаан хатан дээрээс ирэхэд бараг нэг 2-3 удаагийн одоо тийм рейс хийчих тийм боломж бол байгаа гэдэг бас тооцоогоо өөрсдөө бас ярьсан. Тэгээ бид бол энийг бол одоо бас богино хугацаанд нь бас ингээд дэмжиж ингээд явган зүйтэй байна гэж. За урт хугацаанд яах вэ гэхэлээ ер нь цаатлын хугацаа ихэд 3 сарын 1 хүртэл бол бид бол одоо бас тодорхой бас арга хэмжээ засгийн төвшөнд өндөр дээд төвшөндээ бас арга хэмжээ авахын зүйтэй байна гэдэг ийм яриаг бас хийсэн. Өнөөдөр автозамаар 60 тонны даацтай машин явахаар тогтоосон тэгвэл үүсэж байгаа хүндрэлтэй нөхцөл байдлыг богино хугацаанд шийдэхин тулд цагаан хад боомт хүртэл уурхагаас нүүрсээ тээвэрлэж тэндээ нөөц бүрдүүлэх юм. Ингээд цагаан хаднаас ганц мод боомт хүртэл хилийн бүсийн 20 гаруй км чорон замаар нүүрс тээвэрлэж машины даацын хэмжээг 100-110 орчим тонд хүргвэл хилийн ачааллыг бууруулах бүрэн боломжтой гэж үзжээ. Гэхдээ энэхүү арга хэмжээг манаас урд хөрштөгөө дээд төвшөндөө хилцээр хийж харилцан ойлголцолд хүртэл буюу эх оны 3-р сар хүртэл түр авах арга хэмжээ байж болох юм гэсэн санаалыг уул уурхай хөндүүлдэрийн сайд компани удирдлага жолооч нар харилцан ярилцаж гаргасан юм а. Хэрвээ богино эргэлтээр нүүрс тээвэрлэвэл 500 машин хилээр гарсан ч зөөх нүүрсний хэмжээ 40-50 орчим хуваар нэмэгдэх юм. Энэхүү газар дээр нөхцөл байдлаа танилцсан уул уурхай хөндүүлдэрийн сайд зам тээвэр хөгжлийн сайдтай хамтран засгийн газрын хуралдаан дээр танилцуулан жолооч нарын асуудлыг яарвчлан шийдвэрлэхээр ажиллах болно гэдгээ мэдгдсэн юм а.